Монгол улсын ерөнхийлөгчид оюун эрдний Япоосын Кобе хотод ажиллаа. Энэ үеэрээ хүрэн дүрснээс устрагч харгахад уршилтын төсөл болон Кобе бомбт дах устрагчийн далай тэрвэрлэлтийн зохион байгуулалт хадгалалттай тарилсан байна. Япоосын засгийн газраас баримтлж байгаа дэлхийн дулаарлын эсрэг нүүрс хүчлийнхийг бууруулах бодлогын хүрээнд дээрх төслийг хэрэгжүүлж, цаашид бүс нутгийн хэмжээнд энэ чиглэлээр хамтын ажиллагаа гөрөвжүүлэх зорилготой байгаа юм байна. Ус төрөгчөөр ажилдаг жижиг оврын энэ цахилгаан станц Коби бомбын ойр орчимдох имлэг, спорт цогцлбарыг эрчим хүч болоод дулаанаар хангадаг. Хот дотор байгуулсан хүрэн нүүрснээс ус төрөгч гарган ажилдаг ийм станц Японд төдийгүй дэлхийд анхдагч гэдгээрээ онцлог. Дэвшилтэт технологиг ашиглан байгаль дээлтэй хэрэглээ үйлдвэрлэлийг нэвтрүүлж байгаагаараач олон улсад жишиг болж байгаа юм а. Монголчууд бид нар хөгжлийг хөөж гүйцэхгүй эсвэл зарим асуудал дээр нь ухтаж одоо харах юм стратеги барих уу гэдэг ийм сонголттой тулгарна. За бүх зүйлийг бид нэр одоо хөөж гүйцэхэд боломжгүй. Тийм учраас энэ дэвшилтэт технологи, ноу хау одоо бусад энэ ихтэй сургууль болон одоо дэвшилтэт технологийн хүрээлэнгүүд дээр болж байгаа асуудалт бол манай шинжилгээний актив мөн одоо Монгол Улсын газар маш их тийм сонор сэрэмжтэй мөн одоо нэлен тийм сорог одоо хандхыг үл хичээж ирмэлдэж байгаа. Ерхий сайд оюун эрдэнэ 2021 оны 7-р сард Япон улсад айлчлахдаа хүрнснээс ус төрөгч гаргах технологиг нэвтрүүлэх чиглэлд Монгол-Японы төр хувийн хвшлийн түншлэлийг хэрэгжүүлэхэд хамтран ажиллах талаар ярилцсан. Энэ чиглэлд Японы хөрөнгө оруулалтыг татах нүүрсний орд газруудыг түшиглэн ус төрөгчийн цахилгаан станц барих техник эдийн засгийн үндэслэл боловсруулахад Японы талтай хамтран ажиллах талаар мөн санал солилцож байсан. Дээрх санаачлалыг ажил хэрэг болгох эхлэл нь өнөөдөр уг төслийн явцдаа танилцах гэдгийг засгийн газрын тэргүүн онцолж байлаа. Туршилтын төсөл дээр Монгол Улсын засгийн газрыг оруулаач гэдэг ийм хүсэлтийг тавьсан. За энэ хүсэлтийн дагуу өнөөдөр Японы Улсын засгийн газар бас одоо энэ төслийн үйл явцдаа танилцах юм боломжийг одоо гаргаж байна. Одоо ерхий сайд гişi таттаа бас энэ талаар миний хувьд ярилцсан. За ингээд цаашлаад одоо аль биесэл хэлцэлт одоо орж үндсэндээ туршилтын энэ төслийг одоо хэрхэн Монгол улс оролцох вэ гэдэг нэг арга зам энэ талаар ярих гэсэн. Таны харж байгаа энэ агуулга бол ус төрөгчийн хийг хадгалах сав. Ийм тусгай байгууламжид ус төрөгчийг Цельсийн хасах 253 хэмт хөргөж 800-ийн 1 болтол агшаан хэмжээг нь багасгаж 9000 км газрыг далаагаар 21 хоног тээвэрлэн Кобе бомбтод авчирдаг байна. Улмаар Кобе бомбтод тусгайлан байгуулсан агуулгад ус төрөгчийг хадгалж цахилгаан станцад нийлүүлж байна. Бидний тухайд бол одоо би энэ компани танилцуулгаар бол ус төрөгчийг хөрөнгө өрснөөс гаргаж авч байгаа Австралиас одоо 9000 км зоогод авчирч байгаа гэдэг юм тайлбарлаг өгч байна. А манай улсын хувьд бол тав хүн мэдж байгаа хөрөнгө өрснөө агуу их нөөцтэй юм ус. Тэгэхээр бид нэр энэ ус төрөгчийг ямар өнөр өртгөр гаргаж авах уу гэдэг энэ судалгааны ажилд бол Монгол Улсын засгийн газар бас энэ төслийг хэрэгжүүлж байгаа нэгжтэй Японы засгийн газартай Австралийн засгийн газартай бид нар хамтарч ажиллаж судалгааны ажлыг эхлүүлэх одоо шийдвэрийг хэрэгжүүлж байгаа ярилцаад явж байна. Kawasaki Heavy Industries компани өөрийн зохион бүтээсэн төрбийн хөдөлгүүрийг ашиглан 2018 онд дэлхийн данхуудаа 100% ус төрөгчөөр ажилладаг цахилгаан станцыг амжилттай туршиж дөрөвдөг жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Япон улс 2030 гэхэд ус төрөгчийн хэрэглээг жилд 300 сая тонн орчимд үүнийг энгийн хэрэглээнд тохирох хэмжээнд хүргэх зорилт тавьж байна.